Урчлан гарах шийдвэрүүдээс гарахчсан байх ийм л юмнууд байгаа. Зөврийн одоо 2-3 төрлийн генератор, сахилгааны бас зөврийн хуваарлах байгууламжуудыг авч онцгой байдлын газрын шугамар. За тэгэхэд энийг одоо тулааны шугам сүлжээ, сахилгааны түгээх сүлжээнүүдээр бэлэн байдалд байлгаад ажиллах горим ажиллагаа чурам мэтрийг нь батлах ёстой. Тэгэхээр энэ чиглэлээр манай бас сангийн яам, хөгжлийн банк дэмжлэг бол шаардлагатай байгаа. Хотынхаа үйлчлэг хэрэг байгаа. А ер нь энэ жилд бол хот төлөөсөн хөрөнгө оруулалт эрс засрын ажлуудаа бол хугацаанд нь графикын дагуу хийгээ явж байгаа. За сургууль цэцэрлэг эмнэлгийн байгууллагын засрын ажлууд хугацаанд нь явагдаад үндсэндээ дуусчихна. Инженерийн шон сүлжээний ажлууд, үерийн далангийн ажлууд бол үндсэндээ дуусчихна. За 10 сарын 1 гэхэд бол энэ хойд цуслангийн чиглэлийн зам болоод гачуртын чиглэлийн замын ажил дуусна. За тэрнээс цааш одоо бүтээн байгуулалтын ажлууд хийхгүй. Зарим аймагт өвөлжилт хүндэж болцгүй байгаа тул улсын нөөцийн салбаруудын өвс тэжээлийг дахин хуваарлаж сэлгэн байршуулах ажлыг энэ оны 10 дугаар сарын 15-ны дотор багтаан зохион байгуулж дуусгах, байгалийн гинтийн аюул хүзэгдлээс урьдчилан сэргийлэх мэдээг цаг тухайд нь хүн амд шуурхай зарлан мэдээлж нэгдсэн удирдлагаар хангаж ажиллахыг онцгой байдлын ерхий газрын дарга Баригийн генерал Батралт үүрэг болголоо. За малын тоо толгой их хэмжээгээр өссөнтэй холбоотлон дотоодын хэрэглээнээс илүүдж байгаа амьд мал махыг экспортлох асуудлыг шуурхаж шийдвэрлэж холбоотдох хилийн боомтуудад зохион байгуулалтын ажлыг эрчимжүүлэхийг мэрэгжлийн хяналтын ерхий газрын дарга Арднас Сэдэд даалгасан юм а. За Монгол Улсын шатар сайдын үүргийг хариуцагч улсын онцгой комиссын дарга бөгөөд хуульцын сайд дөрлөгч аймаг нийслэлийн засаг дарга онцгой комиссын дарга нарт 2015-2016 оны үйлчлэлтийн бэлгэл ажлыг хангаж ажиллах, за мөн малчин өрх бүр малын хашаа сарвч уст цэгээ засварлах, тогтжуулах, түлээ түшээ бэлтгэх, цагаагаар хүндэрсэн нөхцөлд хэрэглэх өвс ажилыг өрх болон малчид хоршин нөөцлөх, өвлийн хувцас хэрэглэл, мал ажиллахын тоног хэрэгслийг засварлах зэргээр үйлчлэлтийн бэлгэлийг сайтар хангуулах ажлыг аймаг орнотгийн хэмжээнд өргөн далаастай зохион байгуулж хамтран ажиллахыг даалгалаа. За мөн намрын хураачлалтын үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан ой хэрийн төмөрс урчин сэргийлэх ажлын хүрээнд байнгын бэлтгэл бэлэн байдлыг хангуулах ажлыг зохион байгуулж гамшин голомтд олон хоногор ажилтгдэн ажиллаж байгаа онцгой байдлын асуудал эрхсэн байгууллагын албан хаагчид болон иргэдийг хоол хүнс дулаан хувцас шатхуунаар тасралтгүй хангахыг өөрөг болгосон юм а. Одоо ч гэсэн бас төмөртэй аймагуд байгаа. Тэм учраас аймгийн онцгой комиссын дарга нарт энэ хураачлалтын үед гал түмрийн аюулаас урьдчилан сэргийлэх, гарсан гал түмрийг богино хугацаанд зохион байгуулахын зохион байгуулалтын ажлаа хаврын хийдэг шигээ одоо өндөржүүлсэн бэлэн байдал сонирхол сэрэмжтэй байяа. Энэ чиглэлээр үүрэг даалгавруудыг бол өгөө. Энэ хаваржингал одоо төмөртэй ноцтолсон, одоо намар дахиад төмөртэй үз. Энэ гамшигын голомтод 7 хоногаар ажилддаг энэ улсуудынхаа амарлт ажлыг яаж зохион байгуулж байна? Хувцас форм хэрэгэлдэг тоног төхөөрөмжний юу болж байна? Одоо намар дахиад ажиллахдаа яах юм? Энд дээр одоо засгийн газрын онцгой комисс тавих асуудал байна уу, байхгүй байна уу? Тэгээд ямар ч төсөл бэлэн байх, тэр намрын ой төмрийн асуудал дээр одоо танайхан бүрэн хэмжээгээр ажиллах ийм бэлтгэлтэй байх шаардлагатай байж байна. За манай орны нийт нутгаар зуншлахын байдал 2015 оны 8 дугаар сарын 20-ны байдлаар нийт нутгийн 30 гаруй хувьд нь одоо хэвийн, за 60 орчим хувьд нь гандуу, 10 хүрэхгүй хувьд нь гантай байгаа маа. За зуны ихээр төв болон зүүн зүгийн нутгаар зуншлахын байдал таруу байсан. За 7 дугаар сарын одоо дунд үеэс эхлэн хур бороо орж харьцангуй одоо газрын гарт сайжирсан байгаа. За гэхдээ 8 дугаар сарын 20-ны өдрийн байдлаар гэхэд ихэх нутгаар хураашилт ихтэй, дахин гандаж одоо зуншлахын байдал муудсан байна. Нийт нутгийн 60 орчим хувьд мал өвлжил тааварчилт хэвийн байх боломжтой. За харин нутгийн 40 гаруй хувь нь өөрийн сумын нутагт мал сүргээ онд оруулах бэлчээрийн боломжгүй байгаа нь өөр нутагт дотор нүүдэл хийх, нэмэгдэлт тижэл бэлтгэх, малын тоог бууруулах зэргээр мал өвлжил тааварчилтын ажлыг эртнээс анхаарах, зохицуулах шаардлагатай байгаа талаар мэрэгжлийн байгууллагаас мэдээллээ. За аймгийн дүнгээр авч үзэх юм бол Овс, Баян Улгийн, Арханга, Өвөр Ханга, Булган, Баян Хонгорын ихэнх нутаг, за Ховд, Говалтай, Хөвсгөл, Төв Хинтэй аймгуудын зарим сумын нутгаар бэлчээрийн даац олон дахин хэтэрч гарсан юм байгаа. Тийм учраас үйлдвэрлэж хавралтын байдал бол энэ аймгууд бол хүндрэхээр угаасаа энэ нэр дурцсан. Бэлчээрийн даац хэтэрч гарсан дээрх сумдад мал өвлжих, хаваржих нөхцөл байдал хүндрэх төлөвтэй байгаа тул зохицуулалт хийх, за мөн энэ жилийн зуншлаг оройтсоноос бэлчээрийн өвс сургамлын ургалц гүйцээгүй, мал твэрийг бүрэн авч чадаагүй зэрэг онцлог нөхцөл үүсэж байгааг хэлж байна.
Тэр орон нутагт одоо яг хатлан тийжэл ил бэлтгэж байна. Энэ үед одоо бас бид мэрэгжлийн одоо цагуурчийг бол төрүүлэх тавьж оролцоолоод байна. Тэгэхээр ер нь одоогийн байдлаар энэ бэлчээрийн одоо ургамлын гарц өрнөх юм байна. За 7 8 дугаар сар манаас цагаан хувь нэлийн онцлог одоо энэ жилийн хувьд үзүүлэлт нь онцлог жил байлаа. Одоо 8 сарын сүүл гарлаа тийм ээ. Тэгэхээр цагаан байдлаас их нутгаар ямар байна? Ихэнх одоо их нутгаар бас их халуун бөгчин байна шүү дээ. Тийм. Тэгэхээр яг 8 сарын 10 гэхэд ер нь зуншлаг хань сайн байсан. За 10-аас хойш бол ер нь бас ургамлын байдал нэлийн таар болж байна. 20-ны одоо 8 сарын 20-ны байдлаар гэхэд нийт нутгийн 30 орчим хувьд одоо ер нь сайн байна. За 40 гаруй хувьд бол гандуу уу гантай байна. За ялангуяа 8 сарын дунд ер нь бороо хор нэлийн гайгүй ороод за тэгээд 18-наас бараг аймагуудын нутгаас эхлээд ер нь сар дуслах энэ сүүлийн 10 хоног бол хайрцангуй нэлийн одоо дулаан мөн одоо бороо хор нэлийн багтай байна. За 10 хоногийн дунд чаар гэхэд ер нь баруун зүүн нутаг, төвийн нутаг говь аймагуудын баруун хэсэг бол олон жилийн мундшил сарцангуй бага хурдтай дулаахан. За зарим газраараа 3 градус хүртэл одоо дулаахан байх. Харин нутгийн зүүн өмнөд хэсгүү юу зүүн аймагуудын өмнөд хэсгээр дунджийнхаа орчин бүрэн одоо бороо хурц одоо бас хайрцангуй гайгүй нормынхаа хэмжээнд байх төлөвтэй байна. Тэгэхээр таас түрүү мэдээлэл хийсэн л дээ энэ намар одоо бас нэлээд хураашилт ихтэй байх нь бороо хурмаа ч гэсэн бас нэлээд бага байх нь гэсэн мэдээлэл хийжсэн. Энэ тал дээр бас 9 сарын цагаагаар яг таас зөвжилж хэлээ. Олон жилийн дундаж байдлаараа ер нь уулгарыг ус нутгаараа 4-9 градус дулаан. За говьтлынхаа нутгаар бол 12-18. За бус нутгаараа бол 9-12-3 градус дулаан байдаг юм сар байгаа. Өөрөөр хэлбэл 8 сараас одоо хайрцангуй сарын дундаж температур нь 6 градус орчмоор одоо сэрүүсээ явждаг. За бороо хорны хувьд бол ер нь энэ 9 сард олон жилийн дунджаар бол бас нэгэн өмнөх 8 сартай нь харьцуулахад 30 мм-аар одоо багасчдаг. Хангайгаа өвсгөлийн уулгарыг ус нутгаараа бол 50 мм-аар багасдаг энэ сар. Тэгэхээр одоо энэ гарч байгаа 9-р сарын цагаараа ерөнхийд төлөвөр бол сарын дундаж температур Монголын нутгийн дийлэнх нутаг тухайлбал баруун зүгийн нутаг, төвийн их нутаг, зүүн аймагуудын баруун хэсгэр бол олон жилийн дунджийнхаа орчин байх төлөвтэй. За бороо хор бол ер нь энэ ирэх гарч байгаа 9 сард бол энэ нутгийн их хэсгэр олон жилийн дунджийн орчин буюу түүнээс багтар байх төлөвтэй байна. Ялангуяа төвийн зэн ихэнх нутаг баруун аймагуудын хойд хэсэг за зүүн аймагуудын одоо хойдлын зарим сумдаар бол дунджийн орчин одоо бараа хортой байна. За ихтэй яг сар гараа сарын эхний ихээр одоо нутгийнхаа хойд хэсгээр за тэгээд эхний 10 хоногийн дунд үеэс хойш бол ер нь жоохон бороо хортой байх төлөвтэй байна. Ялангуяа эхний 10 хоногийнхаа сүүлч нутгийн ихэнх хэсгээр бороо орно. Энэээр бол мөн сэрүүлсэн. За уулгараа ханга хөвсгөлийн хинтийн уулгарыг ус нутгаараа 3-8 градус хүрч одоо хөдчөргөөлтөлтэй байна. Тэгэхээр энэ зун бол бас одоо байгаль цагаагаар юм бас аюултай үзүүлэлт хийдэг тохиолдлоо. Ялангуяа одоо аадар хүчтэй тийм ээ аадар аянг цахалгаанда дуу цахалгаанд одоо бороо хидээд орлоо. Нийслэлийн хэмжээнд одоо үлж татлаа гэх мэт тасраагүй. Тэгэхээр ер нь энэ байдлаас 9 сард ер нь ажиглагдах уу? Би яг 9 сард бол дуу цахалгаантай төрсөрийн бороо орох тохиолын тоо бол харьцангуй багасчдаг. Ихдээ дулаахан байх юм бол ялангуяа сарын ихэр явал орно. За энэ гарч байгаа 9 сарын цагаараа ерөнхий төлөвөр бол ер нь энэ 8 сарын сүүлчийн одоо 2-3 хоног. За тэгээ 9 сарын ихэр бол бас нутгийн зарим газар ялангуяа баруун төв зүүн аймагуудын зарим газар дуусахлантай бараг орох төлөвтэй байгаа. За цаашдаа бол яг нь 1-4 хоногийн дунд үеэс сэрүүлсэн. Сүүлчээр бол энэ нутгийн ихэнх хэсгээр бас бороо хуртай байна. Энэ үеэр агарын температур бол бас сэрүүлсэн. Уулгарыг ус нутгаараа шөндөө 3-8 градус хүүтэй хамж одоо чөчөр хүүтэрхэн. Одоо төмс хүнсний нөгөө тарьсан болон энэ газар царилгийн ус хүмүүс гарах хэрэгтэй. Сүүлээ 1-4 хоногийн сүүлчээр агарын температур бол шөндөө 0-5 градус болон хамж хөрсөн дээр бол сулхан чөчөр хүүтэрж болчихгүй байна. Сарын сүүлийн 10 хоног болох 20 дараад 3 дугаар 10 хоногийн ихэнх болон сүүлчээр бол ер нь нутгийн ихэнх хэсгээр бол бороо хурд дундас уулгарын нутгаараа найдан цас олж болцгоо анхаарах хэрэгтэй. Ихэнх нутгаараас ойрын өдрүүдэд их халж байна. Ер нь цаашдаа ч бас халах төлөв байдалтай байгаа юм. Тэгэхээр энэ маань эргээгээд одоо нөгөө намрын хураашилт эхэлж байгаа гэсэн үг тийм ээ. Энэ байдал одоо хэрэг ажиллагдаж байна.
Тэгэхээр энэ хуурай олон хоногор одоо бараа оргүй байгаа, олон хоногор бас нэгэн халж байгаа байдал бол бас агарын хуурайшлыг бол нэгэн ихсэж байгаа. Ер нь намрын 9 сар 8 сарын сүлжээс 9 сар 10 сар бол ер нь намрын хуурайшил бол харьцангуй ихсдэг учраас бас эргээд одоо нөгөө хаврын хашиг энэ ой хэрийн төмрийн асуудал бас яригдэж эхэлдэг. Одоо 8 сарын өнөөдөр өчигдөр өнөөдрийн байдлаар ихэд ер нь нутгийн ихэнх аймагуудын нутгаар бол агарын хуурайшлын одоо 3 дугаар зэргийн хэмжээнд одоо хүрсэн явж байна. Тийм болохоор цаашдаа 9 сард ч гэсэн бас сарын дунд үе өнгөртөл одоо бас ер нь ихэнх хугацаанд бас дулаан байна. Бас бараа хороо одоо дунд үеэр бас багавтар байх төлөвтэй байгаа. Тэгэхээр ялангуяа энэ ой хэрийн төмрөөс л бас онцгой сэрэмжтэй байх хэрэгтэй байх болжгүй. Ой хэрийн төмрөөс хөдөө орон нутагт явж байгаа амар цугаалгаар явж байгаа усуд ой хэрийн төмрөөс одоо онцгой сэрэмжтэй байх хэрэгтэй. Эхлээд хатан дижид бэлтгэж байгаа яг энэ одоо намрын одоо ажлын энэ үед цаг агаарын байдал одоо ямар ахаа гэдэг талаар та бүхэн мэрэгжлийн хүний одоо ярилцлагыг хүргэлээ. Хүмүүсийн гоцоолдор төвчин таргын тахал өвчнөөс өвчин сэргийлэх тэнцэх арга хэмжээг эрчимжүүлэх тухай нийслэлийн засаг даргын 2015 оны А645 дугаар захирамжийн хүрээнд нийслэл хотод таргын тахал болон мал амьтны гоцоолдор төвчин зөөвөрлөгдөн орж ирэхээс өвчин сэргийлэх зорилгоор 2015 оны 8 дугаар сарын 1-ний өдрөөс 10 дугаар сарын 15-ны өдөр хүртэлх хугацаанд нийслэлийн онцгой байдлын газар, мэрэгжлийн хяналтын газар, эрүүл мэндийн газар, Улаанбаатар хотын цагдаагийн газартай хамтран 24 цагаар сонгонд хайрхан дүүргийн 22 имэйлтийн түүхийн эдийн зах, за баруун туран, хаанул дүүргийн яармаг, нисэх бион комбинат, баян зүрх дүүргийн баян зүрх, налайх дүүргийн 5 дугаар хороо, городок, тэрэлж, багнуур дүүргийн хэрлэнгийн гүрний автехникийн 7 шалган бүртгэл товчоодод хяналт шалгалт явуулах ажлын хэсгүүдийг байгуулан ажиллаж байна. Замун хяналтын хөдөлгөөнт эргүүлэг Чингис хааны сонгосны төв бодол, Иргэний нисгийн ерхий газрын хилийн эрүүл ахуй халдвар судлалын алба, Төмөр замын төв бодол, Төмөр замын мэрэгжлийн хилтийн алба, за Баянгол дүүрэгт тоосох худалдааны төв, Сүхбаатар дүүрэгт 7 бодол, Баян зүрхт дүүрэгт Гачиур, Чингэлтэй дүүрэгт Гүнтийн орчимд цагдаагийн суурин пост, за бусад дүүрэгт цагдаагийн хөдөлгөөнт эргүүлгийг хот дүүрэг рүү ордог Батлагаат бус замуудад тус тус цагдаа хөвжөм сахиуд галттай хамтран зохион байгуулж байна. Өнөөдөр буюу 2015 оны 8 сарын 27-ны өдөр Сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэр хөдлөө хотгийн урд сувралтлагын ангир дээр хийгдсэн шалгалтаар одоо болсон хэлбэрээр оруулсан жирхийг завтсан нэг ширхэг таргыг илрүүлэн зоны зөвшин судлын өмснөд төв хүлээлгэж өглөө. За үзэг шалгалтын хугацаанд нийслэлд 18 ширхэг таргын махыг төвхий болон чанаж болгосон хэлбэрээр оруулж ирхийг завтсныг холбогдох хууль хяналтын байгууллагууд таслан зогсоож зоны зөвшин судлын өмснөд төв хүлээлгэн өгч устгасан байна. За харин өнгөрсөн онд зөөвөрлөгдөн орж ирсэн 198 ширхэг таргын махыг илрүүлж зөрчил гаргасан 34 иргэнд 12.3 сая төгрөгийн шийдвэрийг ноогдуулж байжээ. Хэрэгт та бүхэн таргыг түүхий болон болгосон хэлбрээр нийслэл Улаанбаатар хот руу оруулахыг завдахгүй байхыг нийслэл онцгой байдлын газараас анхааруулж байна. Таргын дахал гэдэг өвчин маань өөрөө шууд болон шууд бус агаар туслын замаар халдварладаг өвчин учраас нийслэл Улаанбаатар хотод орсон тохиолдолд Монгол улсын маань талаас илүү хөвн амьдардаг Улаанбаатар хотод аюултай байдал үүсэх учраас иргэн та бүхэн дор бүрнээ анхааралтай байхыг нийслэл онцгой байдлын газараас анхааруулж байна. За Монгол улсын 17 аймгийн 157 сумын нутаг дэвсгэр таргын тахал өвчний байгалийн голомттой бөгөөд жил бүрийн 8-9-р сар нь таргын тахлын халдварын идэвхжил өндөр сар байдаг. Зон гар сар хүний гоцоолдор таргын тахал өвчин 2 аймгийн 2 сумын нутагт гараад байна. За Ховд аймгийн Булган суманд 14 настай эрэгтэй хүүхэд таргын тахлын булчирхай хэлбрээр өвчнөөс нас орсон. За мөн Хөсгөл аймгийн Цагаан суманд 16 настай эрэгтэй хүүхэд таргын тахал өвчнөөр өвчлсөн болгон тогтоогдож, сумын эмнэлэгт эмчилүүлж байна. За өвчний биеийн байдал хэвийн сайжирч байгаа маа. Хоёр мөнгө 15 оны эхний 7-р сарын байдлаар Монгол улсын хэмжээнд нийт 3795 удаагийн аюул зүтгэл асал тохиолдож, үүний улмаас 120 хүн амьнасаа алдан 60 хүн гэмтэж бэртэн 142649 толгоо малантай хорогдож 31.4 тэрбум төгрөгийн шууд тохирол учирсан байна. 2015 он гарсаар усны ослын зодгүй тохиолдол 15 аймгийн 44 сум нийслэлийн 44 нийт 73 удаагаарч хүүхэд 24, том хүн 56, нийт 80 хүн амьнасаа алджээ. Онцгой байдлын албаны албан хаагчид гол уснаас 44 хүний амьнасыг авраа хамгаалсан байна. Ослын голомтод онцгой байдлын асуудал иргэсэн байгууллага болон орон нутгаас нийт 1154 хүн 206 автомашин тэмдгээр ажиллажээ. Өнөөдрийн байдлаар Арангай аймгийн Хотон суманд 13 настай эрэгтэй, Хөвсгөл аймгийн Галцсан
41 настай эрэгтэй тус тус уснаас 90 хаг ажиллагаа зохион байгуулж байна. Заон гарсаар 12 аймгийн 31 сумын нутагт 20 удаа үер бүснөөс 2 хүн нас орж 1 хүн хэмтсэн байна. 12263 мянган толгоон бол хорогдож 20 гэр нурж 45.5 сая төгрөгийн хохирол учирчээ. За Хүүхдэн борооны улмаас Захван аймагт нийт 7555 боогн болоцож хорогдсон байна. Замун Арангай аймгийн Цахир сумд Хүүхдэн бороо нойтнцаас орох үер урчилсан байдлаар нийт 2000 орчим боогн бол Өгийн нуур сумд 599 толгоон бол тус тус хорогджээ. Заон гарсаар 7 аймгийн 12 сумд 10 хүн руу даян хусны улмаас 2 хүн төрөлж гинтэн 1 хүн нас орсон байна. За 809 толгоон бол хорогдож 15.3 сая төгрөгийн хохирол учирчээ. За дээрх аюулгүй зүйл осны хор хүшийг арилгахад онцгой байдал зэвсэг хүчин хилийн зэргийн ангийн албан хаагчид орон нутгийн иргэд нийт 30477 хүн 4591 автомашин ажиллаж за 815 хүний амнаас аж ахуй нэгж байгууллага иргэдийн 17.8 гэрбум төрийн өмч хөрөнгийг аварга хамгааж онцгой байдал болон орон нутгаас 598.4 сая төгрөгийг зарцуулжээ. Онцгой хуулийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.